та эхлэхэд гişүүд хуралдаа суудгүй. Товчхондоо бол өглөө ирж карта шургуулж хаад үдээс хойш гараад явчихдаг гэсэн үг ээ. Энэ үед улсын хурлын чуулганы хуралдаанд хор хөрөхгүй гişүүн сууж чухал хуйлуудыг хэлцэж баталдаг. Бүр нэгнийхээ өмнөөс коновтарж улсын хурлын дэгийн тухай хуулийг зөрчиж байгааг улсын хурлын гişүүн баасан хүн мэдээллээ. Тухайл бол өчигдөр орой эрүүгийн хуулийг хор хөрөхгүй гişүүд хэлэлцжээ. Мэдээж хүний амьдрал юм чинь одоо юу гэдгийг эрүүл мэндийн хувьд чөлөөтэй байж болно, гадаа томилтой байж болно, орон нутгийн томилтой байж болно, тийм ээ. А бас янз бүрийн ажил амьдралд нь асуудал байж болно. Тэрнээс бол чөлөө авах эрх нь бол хуулиар нээлттэй. Гэтэл ямар ч улсын хурлыг хүндлэхгүйгээр чөлөө авахгүйгээр тэр өдрөө тасалснаар тооцогч байгаа. Тэгэд энэ одоо юу гэдгийг энэ бол маш харамсалтай. Тэгэд их хурлын тамгын газар нэгдүгээр тэрийг огт өхгүй байна. А хоёрдугаарт нь их хурлын тамгын газар тэрийг өхгүйгээс гадна ёс зүйн хороо гэдэг тэр байгууллагыг одоо дарганч хэн бэ гэдгийг зарим хүмүүс мэдэхгүй байна. Улсын хурлын чуулганы хуралдаанд Өмнөгөө аймгаас сонгогдсон Наранхүү мөн улсын хурлын хамгийн залуу гишүүн Ган Тулга улсын хурлын гишүүн Самандын Жавхланаар хуралдаа суудгүй гишүүдийг тэргүүлж байна. Мөн Арчсан намын бүлгийн 9 гишүүн хуралдаа ирдгүү гэдгийг мэдээллээ. Энэ мэтлэн намрын чуулга эхэлснээс хойш хамгийн багадаа 15 удаагийн дасгалттай 20 гаруй гишүүн байгаа ч улсын хурлын хяналт ёс зүйн хороо ажиллаа хийхгүй байгааг хөндлөө. Одоо та нарын нүдэн дээр байгаа шүү дээ. Наранхүү гишүү хаана явж идэгин манай Жавхлан ч гэсэндээ бараг хуралдаа суудгүй шүү дээ. Та нартай 70 гүйл хэлэхэд гих мэтчлэн бол зөндөл хүн байгаа. Арчсан нам бол бүгдлээрээ ер нь бөөнөрөө хуралдаа суухгүй юм. Ялангуяа гол хууль байхад нэгч байхгүй нэг дүүл. Тэгээ би гайхаад энэ арчсан намыг ард түмэн бүлэгтэй болгож сонглоо штэ. Тэгэхэд хуралдаа өгч суухгүй. Яаж 4 жил ийм байдлаар явах юм бэ? Тэгээ манайхан ингээ бүр дасцсан. Уу нөгөө ган тулах гişүү хааны юм бүү мэд одоо малчтын холбоо байгуулсан юм уу? Эсвэл залуу малчнаа дэмжиж явж инш хамгийн залуу хөөгд штэ. Өмнөх парламентын үед улсын хурлын чуулганы танхим руу хэвлэлийнхнийг орохыг хориглож тусгай өрөө гаргаж өгснөөр зөвхөн улсын хурлаас өгсөн дүрсийг гаргадаг болсон. Энд дэлгэснээс гишүүдийн ирсэн мэдээллийг хэвлэлийнхээ авах боломжгүй. Харин улсын хурлын гишүүн Баасанхүү өөрийн гар утсаар дамжуулан хоёр чуудаа чуулганы танхимд ирсгүүгээр хууль баталж байгааг харуулжээ. Тиймээс хуралдаа суудгүй гишүүдийн нэрсийг олон нийтэд ил болгох мөн бусдын өмнөөс коновтарж хууль зөрчиж байгаа асуудалд хяналт хэрэгтэй байна. Иргэдэд хүлээлт үүсгэсэн уран